Архины нагаараа цэвэрлэл. Тархиа цэвэрлэл. Шөнөжин архи угаад ахаар чи нүрээр чи юм гарна шүү. Саяхан намайг нэг жохон охин 20 эдтэй юм уу да. Үеийн өнгөрөөсөн хөгшин авгаа минь гинэ. Тэгээд яг судлаад үзсэн чинь 20 эдтэй юм байна. Амар их шоуддаг юм байна. Хинтээ чамаагүй танилцаад хинтээ чамаагүй буудалд орчдөг юм байна. Хинтээ чамаагүй танилцаад хинтээ чамаагүй тэрэлж явждаг юм байна. Өөрийн дөрөв хүртэл шоуддаг юм байна. Гүйлдэ минь өдөө. Чи яг одоо энэ амьдралын темпэрээ те дөрөв хүртэл шоуддаг, шүн унтдаггүй, хинтээ чамаагүй, хаан чамаагүй хончдог энэ темпэрээ байх юм бол миний насан дээр над шиг харагдаж чадахгүй л те. Над шиг битгийл амьд байх үгүй чинь тодорхойгүй л те. Тэгэхээр тэр охинд би өөрийгөө хайрлах гэж хэлмээр. Бүтэн нойртой хоноо ууж идэхээ багасгаад, зөв эрүүл хооллоод, дасгал хөдөлгөөн хийгээд, болж өгвөл ном уншаад, сурж боловсроод, харилцаа хандлага соёлтой анхаараад ингэж эмэгтэй хүний үн цэн өсдөг аж ахуй. Хүн болох багаасаа хүүхэд болох унаганаасаа. Эрхийг сурахаар эрдмийг сур. Нүрээ будахаар ном унш. Тэгээ би гайхаад байгаа, энэ одооны охтууд ямар амар зузаан буддаг болцсон те. Ширээ дүрээ юм тарааж тавьж байгаа л эхлээл замаас гтах юм. Нинкийн замаас гтаж болно шүү дээ тэрийг. Бараг хуруу зузаан. Тэгэл байж гол ингээл татчих скотчоор. Тэгээ тийшээ нэг пиавр юм хийгээл хамарны юм болчих юм. Нүд рүүгээ нэг юм хийчих юм. Тэгэл аваачаал нэг сормоос наачих юм. Тэр нь одоо ямар эргэтэн байгаа шүү дээ, тийм үү? Толгой хоолсон байгаад нүрээ 1000 зузаан будаад нэмрэг байхгүй ш. Их чинь одоо 20 настайгаас хойш л ийм царайтай байж. Дунд нь би нэг ч массаж хэлбэр хийлгээгүй. Гадна талаасаа капиталтаагүй. А дотроосоо гэрэлтсэн байхгүй. Skin booster хэрэглээд, slimming booster хэрэглээд ямар ч сэвхгүй, нүсээ толбогүй, эрүүл гэрэлтсэн, батггүй, нүгчлэлтгүй арьстай амьдардаг байхгүй. А өмнө нь бол би жоохон танхадуу байсан. Miracle Collagen жишээ нь намайг өөрчилсөн байхгүй. Би тэр хиймэл хамартай, хэмэл уруултай хүүхэнд хэлмээр байна. Дотроосоо миний дүү Miracle Collagen-ыг авч хэрэглэж өөрчлөгдөв. Дотроосоо гэрэлт. Slimming booster эрэлтсээр баялаг, эслэгээр баялаг. Учираас чиний 12 нудлаа гэдсэнд байгаа тэр баасыг хөөж гаргана. Миний дүү эхлээд гэдэс дотроо цэвэрлэл, архины нагаараа цэвэрлэл, тархиа цэвэрлэл, а дараа нь нүрээ цэвэрлэл. Skin booster хэрэгэл нүрээ хуруу зузаан будах шаардлагагүй болчихно. Шөнөжин архи угаад ахаар чи нүрээр чи юм гарна ш. Тэгээд хуруу зузаан будах шаардлага гарна ш. Намайг Miracle Collagen өөрчилсөн.